За, энэ гадаад зээлгийн ашиглалт үр ашгийг нэмэгдүүлэх тухай гэдэг энэ хуулийн төслийг би зарчмын хувьд хатуу дэмжихгүй байгаа. Өнгөрсөн жил бас анх өргөн баригдах гээд орж ирэх гэж яригдаж байх үед нь бол энэ хууль бус зарчимгүй бөгөөд энэ дүрэмгүй үйлдлийг бол би бас эсэргүүцэж бас үгээ хэлж ирсэн. Иргэдэд бас мэдээлэл бас өгч ирсэн. Үндсэндээ одоо юу гэдгийг нэг ийм гоё нэртэй хууль оруулж ирээл гол асуудлаа ард нь гаргаал алдаагаа агуулгаар нь засахгүйгээр ингээд өөрсдийнхөө нэг ийм хуурсан үйлдэл хийгээд байгаа бол энэ өөрөө буруу асуудал. Үндсэндээ би Монгол улсыг олон төсөвтэй болгох энэ хуулийг бол дэмжихгүй. Маш олон төсөвтэй болох үүд хаалгыг бол нээж байгаа. Үндсэндээ Монгол улсын төсвийг шүүр шанага шиг болгох ийм үүд хаалгыг бол энэ хуулиар нээх гэж байгаа. Тэгэхээр энэ улс орон байна. Энэ чинь бас нэг худлаа үнэн ч гэсэн дүрмтэй, зарчимтай, хуультай энэ эдийн засгийн онол чинь бас нэг онол зарчмынхаа дагуу явж байж энэ төсвийн сахилга бат хариуцлага хяналтууд нь бас нэг сахигдаж байж энэ улс орон чинь бас нэг эдийн засаг нь арай өнгөтэй өдтэй явдаг шүү дээ. Тэгэхээр бид нар хүссэн ч хүсээгүй ч одоо юу гэдгийг энэ эдийн засгийг бол төсөв санхүүгээс салгаж ойлгох боломж бололцоо байхгүй. Төсөв санхүү бол тоглоом биш шүү гэдгийг би бас олон хэлээд байгаа шүү дээ. Зөв байцгаа, дүрмээ хуулиа сахицгаа, зарчимтай байцгаа. Энэ улс чинь бас нэг хуультай, дүрмтэй, зарчимтай. Яагаад заавалчгүй нэг сайхан амьдрахад хууль садаа болоод байна гээд энийг өөрчлөх гэж орж ирээд байгаа юм бэ? А эсвэл хуулийн хүрээнд амьдарч болохгүй болчиход байгаа юм уу? А эсвэл хуулийг нь өөрчлөөд хуулийн хүрээнд хулгай хийх гээд байгаа юм уу? Бүр хамгийн энгийн чи та нар бодоод үзэл одоо үндсэндээ ингээд сэл борон сууц гэдэг зүйлийг улсын төсвөөсөө зээлээр барина гэдэг чинь юу гэсэн үг юм бэ? Хувийн хийж чадж байгаа ажлыг нь хулгай хийнэ гэсэн чинь өөр юу гэсэн үг юм бэ? Дүрэмгүй зарчимгүй асуудал шүү дээ. Тэгээ буруу зүйлд энэ үнэн мөннийг хэлэхээс өөр арга байхгүй. Энэ бол миний зарчмын хувийн байр суурь. Тэгээ Монголын төр нэг ийм дүрэмгүй зарчимгүй бодлогогүй байж болохгүй. Энэ улс орны чинь эдийн засаг бол жолоодлогогүй боллоо шүү. Хүссэн ч хүсээгүй ч энэ улсын чинь эдийн засаг бол төсөв санхүүтэйгээ салшгүй холбоотой шүү. Бид нар одоо юу гэдгийг заавалчгүй буруу гэдгийг мэдсээр ээж нэг буруу замаар будаа хийх шаардлага өөрөө юу байгаа юм бэ? Нөгөө нэг үг байдгийн угаасаа далайн усыг давстай гэдгийг мэдэхийн тулд дуустал нь уух шаардлагагүй гэдэг шиг буруу гэдгийг нь мэдсээр ээж заавалчгүй ингэж нэг буруу замаар будаа тээж ямар шаардлага байгаа юм бэ? 70 төсөвтэй болох гэж, 70 төр зээлтэй болох гэж. Ингээд улсын төсвийнхаа хяналтынхаа гадна өөрийнхөө удирдлагыг гаргах гэж энэ чинь хууль зүйн талаасаа, санхүүгийн талаасаа, засаглалын талаасаа асар олон эрсдэлүүдийг дагуулад байгаа асуудал юм аа. Тэгэхээр энэ суур асуудлыг энэ төсвийнхэн сахилга батыг нь хяналт хариуцлагын дээшлэх талаас нь төсвийнхэн тодтол талаас нь ч гэдэг юм уу энэ талаас нь оруулж ирээд хийхэд уг нь шаардлагатай л байгаа шүү дээ. Тэрнээс одоо юу гэдгийг нүдээ аниад л энэ нэг гадаад зээл тусламжуудаа хуулийнхан гадна гаргачихад нэг сайн сайхан юм шиг болохоор өөрсдийгөө хуураад иж болохгүй шүү дээ. Хууль тогтоох, төрийн эрх барих, төсөв батлах дээд байгууллага улсын их хурл гэж өөрөө өөрийгөө бас хуурч боломгүй байгаа байхгүй юу? Энэ өөрөө маш том бодлогын алдаа болно. Үндсэндээ төсвийн сахилга батыг шүүр шанага шиг болох асуудал ярьж байгаа. Тэр сэлбийг нь байна уу, тэр орон сууцыг нь байна уу хаслаа ч гэсэн шүүр шангатай болох үд хаалгыг нээж байгаа. Магадгүй тэрийг хаслаа гэхэд бол шүүр шанагныхаа нэг ганц хоёрхан нүхийг нь бөглөж ийн гэсэн үг болж байгаа. Тэгэхээр ийм байдлаар бол явамгүй байна. Өөр өөрсдийгөө бас нэг хуурмаггүй байна. Түүхэн зууртай болох юм шиг ингээд өөр өөрсдөндөө хуураад ийм байдлаар бол явж боломгүй байгаа. Энийг чинь би ч бас хэлээд байгаа асуудал биш ээ. Мэргэжлийн байгууллага нь энэ төсвийн тогтвортой байдлын зөвлөл мэргэжлийн судлаач нар нь эрдэмтэн хэлээд байгаа асуудал байна. Ийм зүйл дээр бол зарчимгүй зүйл дээр бид нар бас нэг арай жоохон зарчимтайхан шиг баймаар байна л гэдэг зүйл хэлэх гэсэн.